Төрийн байгууллагуудын мэдээллийн технологи хэрэгжилтнүүдийн админ 2023 өдрөлөгт 90 гаруй байгууллагын 500 орчим админ мэдээллийн технологийн мэрэгжилтнүүд орон нутгаас 300 орчим админууд цахимаар оролцжээ. За энэ үед төрд ажиллаж байгаа мэдээлэл технологийн мэрэгжилтнүүдэд хамгийн ихээр хэрэгцээтэй шин систем болох M-Cloud-ыг нээснээ зарлалаа. Үндэсний дата төвдэрх серверүүд оргил ачааллын үр ачаалал дийлэхгүй эрсдэл үүсгэж энэ хэрээр татвар төлөгчдийн мөнгөөр сервер авдаг гэжээ. За тэгвэл одоо төрийн үйлэн системтэй болсноор ачаалал ухаалгаар тохируулж татвар төлөгчдийн мөнгийг өөр ашигтай өөр хэрэгцээтэй зүйл зарцуулах боломж бүрдлээ. За тодорхойлбол төр хувийн хөвшлээ дэмжиж хамтран ажиллах бодлого хэрэгжиж нээлттэй сонгон шалгаруулах зарласан байна. За үүнд мэдээлэл технологийн салбарт амжилттай ажиллаж бүтээгдэхүүлчилгээгээ гадагш импортлж буй Fida Cloud компани шалгарч энэ системийг амжилттай бүтээж чаджээ. Энэ төрийн сахимжилтийг эрчимжүүлэхэд хөгжлийн хурдаас оцрохгүй төлөө бас хоёргүй сэтгэлээр зүтгэж байгаа энэ байгууллагын маань мэдээлэл технологийн мэрэгжилтэнгүүд та бүхний оролцоо бол энэ үйлсэд онцгой байх. Тийм ч учраас мэдээллийн технологи гэсэн энэ бие даасан одоо шинжлэх ухааныг бид өнгөрсөн хугацаанд олон жил одоо харилцаа холбооныхоо салбартаа андуурч өнөөдрийг хүрсэн мэдээлэл технологийн мэрэгжилтэнүүдийн ажил компьютер форматлахаас илүүгээр харж сэтгэхгүйгээр бас өнөөдрийг хүрсэн. Тийм ч учраас та нарыг ч танаа дарга нар компьютер форматлуулахад эсвэл утас нь гацхад эсвэл нэг проектор ажиллагаа ойлгоход дууддаг байдал өнөөдрийг хүртэл байсаар л байгаа. Тийм ч учраас цахим хөгжил харилцаа холбооны яам байгуулагдаж За миний хувьд цахим хөгжил харилцаа холбооны сайдар томилогдсноос хойш би ч гэсэн урал засгийн газар дээр хаан ч очсон компьютер форматлах гар утас гацх ажил болвол их оролцож байна. Нэгэсэндээ бол гар утас гацчлаа засаад өгөөч гэдэг энэ бол надаас хүртэл холддоггүй. Тэгэхээр та нараас бол угсаа холдохгүй байгаа нь бол дамжиггүй. Ямар ч байсан нэг утас нь гацчихад унтраагаад асаачих хэмжээний хүмүүс уг нь олон болох ёстой. Гэтэл энэ ажлыг л та нар хийх ёстой юм шиг харж ингээд төсөөлдөг. Тэгэхээр бид өөрөө мэдээлэл технологийн салбарын мэрэгжтэнүүдийгэ бэлтгэх хүний нөөцийн бодлогыг тогтвортой авч явахуд бол энэ салбарт болоод энэ мэдээлэл технологийн мэрэгжтэнүүд хандж байгаа хандлагыг өөрчлөхгүйгээр та бүхний үгийг сонсохгүйгээр та бүхний дуу хоолойг сонсохгүйгээр та бүхний гаргалгын шийдлийг ойлгохгүйгээр бид бол төрийн цахимжилт энэ төр гэж яриад бол цаашдаа төдийлөн амжилтанд хүрэхгүй гэдгийг бол ойлгож Мэдээллийн технологийн хөгжлийг төрийн байгууллагын үйлчлэгээ үйл ажиллагаанд нэвтрүүлэхэд тулгамдж байгаа асуудлуудыг тодорхойлох уулзалтыг ч мөн өнөөдөр хийсэн байна. Энэ уулзалтаар харилцан мэдээлэл солилцож, туршлага хуваалцах зорилгоор зохион байгуулсан байна. За төрийн байгууллагын админ 2023 өдрөлгөөр салбарын өнөөгийн байдал, цаашдын зорилго, зорилтоо танилцуулж, санал солилцжээ.